Сайн байцгаана уу? Jennifer байна. За, өнөөдрийнхөө бичлэг маань болохоор нэг ийм юм туршиж үзэх болно хэдүүлээ. За, хэдүүлээ шалгацгаая. Оо вау, гайхалтай. За, ямар ч байсан хайж үзлээ. Сүртэй тийм жор мор бол байдаггүй юм байна. Тэгээд биш үү? Танг хуулуг аа за 糖葫芦. Танг хуулу хийж үзэх нэ. Энийг би яг Солонгосоос гаралтай гэж бодоод байсан чинь Солонгос биш байсан байна. Хятадаас гаралтай юм байна. За, тэгээд хэдүүлээ туршиж үзцгээе. Вау! Юм юм даа. За, онгойлгохоор Би аймар их ус идсэн юм шиг санагдаад байна. За, одоо ингээд сайн хичнээн чиргээх хэрэгтэй байх гэж бодод байна. Тэгэхээр ус нь ингээд харагдаад байгаа. Арай шинэ байна. Дахиад жоохон тэгвэл юм. Болцсон уу? Энэ чинь бүр сахар биш боллоо. Хурцлаа байли. Энэ минь бол болсон юм тий. Уг нь яг эхнийх чинь ёстой яг болж байсан заяа. Аймар их уг нь нөгөө нэг хүмүүсийн хийсэн бичлэгүүдийг ингээд үзсэн байхгүй юу. Тэгсэн чинь ер нь бүгдээрээ л дандаа нөгөө нэг эхний удаа заавалчгүй алдаад ер нь бүгдээрээ л аймар алдаад байсан байхгүй юу. Тэгээ гайхаад байсан чинь. Би заавалчгүй алдчихаж алдаанаасаа суралцчихаж хийх ёстой юм шиг байна. Одоо ингээд мөсний хайлтан за. Эсвэл энэ мөс нь ингээд юу байхгүй. Энэ ингээ хөлдөөд чадахгүй байж магадгүй гэж бодсон. Тэгээд одоо дахиад мөсөн нь мөсөндөө ингээ гарцсан заяа. Тэгээ нөгөө нэг солонгосчууд нөгөө нэг ийм элсэн чихрээр шууд ингээд чихэр хийгээд байсан шүү дээ. Нөгөө Squid Game дээр гардаг шиг одоо энэ гарч байгаа шиг. Ийм л чихэр болчхоод байна ердөөсөө. We just wanna party rock, motherfucker. Мости яриа хийхэн хаа. Fuck it like we Nicki Town. Гэлэлцэн би хамгийн таа. Байж үзээгүй мөнгөний бол болов. Аа, юусан. Тэгээ юм хүртэл хийгээд авч одоо чадахгүй юм та. Харин тийм ээ, юм хүртэл хийгээд. Энэгээр устгачих уу? Харин угаасаа хайлах юм чинь. Эрээс олохоор шийдлээ. Юу нөгөө юу лээ танхуулуу биш ээ. Танхуулуу. Тийм. Жоохон иш л болчихлоо. Энэ бүхэл болчиход байгаа. Харин тийм уг нь ийм биш, уг нь айгүй гоё болох хэвээр. За би юугаар Элсэн чихэртэй болчихлоо шүү дээ. Харин ингээ элсэн чихэр болгочхоод байгаа юм аа. Бид элсэн чихрийг бол айгүй элсэн чихрээс элсэн чихэр болгоод байгаа байхгүй. Тэр чи байж л. За байж. Тэгээ тэр бичлэг нь болохоор ямар вэ? Одоо энэ чинь ингээ түлэгдэж эхэлж байгаа байхгүй юу? Энэ арай. Зүгээр хутгахгүй удаах юм шүү. Энэ тос хийсэн чинь энэ биш үү? Тос хийсэн чинь болоод байгаа юм уу? Тий. Тос Тийм юм хийсэн гэж биш ер нь угаасаа хутгахгүй байхлаар наа чин шүүс гараад л шүү дээ. Өө, тэгвэл хутгаад идэх чинь буруу юм биш байраа. Чинь ёо. Та хоёр одоо яг юу хийгээд байгаа лээ? Ирээс. Нэрээсээ хийж байгаа тэрэн дээр чинь болчихвол яа тийм. Үгүй. Зүгээр л юу юм. Гоё Зүгээр л ирээсээ. Одоо гоё болж байна. Шаргалтай. Шууд тэр подносон дээр тавьчих. Энэ дээр шууд тавь. За ингээ шинэ жор маань. Ширхэг нь юу байх юм бэ? Энэ ширхэг нь За, одоо эднийг нь. эдгээр бүгдийг нь үү? Тийм. Бүгдийг нь хийн. Тэгээ наа чи юу яачих вэ? Тэгвэл л одоо наа чинь заваарна. Юу л хийгээд байна да та хоёр минь. Та хоёрын фейлцэн юм чинь янзалж байна. Гоё үнэртэх юм чи ёстой гоё үнэртэх. Аа? Яг үнэ болчихсон байна. Хийх үү? Хийх үү? Энэ ерөөс чинь бол гараад ирсэн байна. Йоо, шүү дээ. Ядаж ирээсээ гарч чадлаа. Юу вэ? Жоохон тосч үү? Түр жоохон шингэлүү шингэлч юм. Шингэлжээгээ наадах чи юм биш үү? Энэ юу вэ? Эсэн чи гаргаж Наадах болохгүй. Наа чи одоо хэрэглэхгүй юм уу энэ? Хэрэглэхгүй харин одоо ийм юм бол. За одоо жихээсээ шилэн. Одоо энд ингээд үлдэгдэл нь. Одоо энэ ингээд чихэр 90. 90. Одоо энэ дээрээс нөгөө нэг дүрс мөрс асгаал тэгэл Squid Game. Би идсэн шүү дээ. Хэн ч идэхгүй бүр хайлцсан байсан шүү дээ. Займаг гээд эдгээр чинь гоё. Яана аава. Эзэнгүү хайлаад байгаа нь би идсэн шүү дээ. За авч өгнө, авч өгнө. За. Ийм урлагийн бүтээл нэг иймэрхүү болсон байна. Энэ дээрээс ав. Энэ доош чи бага юм шүүс байсан шүү дээ. Аа. Тэгээд ер нь бол сүүнд дүрэхээр гоё амттай юм байна. Уг нь хятад гоё л байсан да тий. Гоё хазгалаар шууд. Бэ тийм бэ. Ямар ч байсан сахараа сахар руу шилжүүлж сурлаа үзлээ. Зөндөө олон удаа фейлцэн ч гэсэн зүгээр тий. Ингээд ер нь бол бараг ингээд гэр бүлтэйгээ бөөндөө хийвэл айгүй гоё юм шиг санагдлаа. Тэгээд та бас гэрийнхэнтэй туршиж үзээрэй. Тэгээд үзээд хэр байсан сэтгэгдлээ доор коммент хэсэгт бичээрэй. За тэгээд дараагийн бичлэгээр уулзацгаая. Аа за намайг хэн гэдэг юм? Чавэжв. Биш ээ намайг. Мами. Би мами биш ээ би чича гэдэг. Чича. Яа тийм би чи байхгүй. Би Аа за. Би. Bye. Bye.